Энэ сонгуулийн ерөнхий хорооны бүтцийн тухай асуудал руу зэрж ийн л дээ. Энийг одоо ярих ямар шаардлага байгаа юм бэ? Энэ төрийн байгуулалтын байнгын хорооны даргын байр суурь бих гайтай гайхширтай байна. Энэ шин зүрэг гэж анх удаа нэг үний юм ярилж шүү дээ. Анх удаа шүү. Тэгээ ингээд энэ байдалд их хурлын энэ төрийн байгуулалтын байнгын хорооны үйл ажиллагаа дүгнэлт хийсэн ийм эрүүл одоо шүүмжил тавьсан шин зүрэг гишүүн. Тэгэхээр энэ үндсэн хуулийн бүтцийн байгуулалт болох Монгол Улсын ерөнхий прокурорынхаа тамгын газрын даргаыг энтэй зэрэгцүүлж оруулж ирэх асуудлыг оруулж ирэхгүй байгаа шүү дээ. Тэгээ одоо шин зүрэг битүүр зарчмын зөрүүдөд санал гаргаад оруулж ирвэл батлах юм уу? Дээр нь энэ мөнгө цэцэг гишүүд юу яриад байна? Бид нар сонгуулийн ерөнхий хорооны бүтц орон тооны тухай ярьж байхад тэр Аржилс намын дотоод сонгууль ер нь ямар хамаатай юм? Ийм юм битгий яриа мөнгө цэцгээ. Энэ сонгуулийн ерөнхий хорооны бүтц ярьж байгаа. Тэгтэл ийм одоо утгахгүй юм яриад би энэ эсэргүүцэж байна. Тэгээ одоо ийм утгахгүй юм яриад сүүлд нь одоо юу ярих гээд байгаа юм бэ энэ ч одоо? Тэгээ одоо заавал энэ сонгуулийн ерөнхий хорооны тэр тамгын газрын дарга өндөр албан тушаалтан байхаар шудраг ажилддаг. Өндөр албан тушаалтан биш байхаар шудраг бус байх юм уу? Та нар энэ хэмдэх үйл гэж юм ярьж байгаа. Тэгээ дээр нь энэ бүтэц багасхий гэж ярьж байгаа. Улс төрийн намуудын тухай хууль, улс төрийн нам санхүүжилтийн тухай хуулийн дээр чинь ийм юм байхгүй баа шүү дээ. Тэгээ өнөөдөр нэг орон тоо бүтэцэл заавал оруулж ирдэг, өндөр албан тушаалтан байхаар л одоо сайхан байдаг ийм юм оруулж болдго юм уу? Монгол Улсын их хурлын төрийн байгуулалтын байнгын хороо бол хуулийн хэрэгжилт хяналт тавина. Хууль яаж хэрэгжиж байгааг тавина. Төрийн байгууллагуудын уялдаа холбоо харилцсан хоорондын уялдааг зохицуулна. Хууль нэг мөр байхыг ойлгоно гэж би ойлгож байгаа. Монгол Улсын их хурл хуулийн хэрэгжилт хяналт тавьдаг төрийн эрх барих дээд байгууллага шүү дээ. Тэгээ энд нэг хоорондоо нэг үйл ялах маргаан тэмцэн асууд бишээ. Би энэ сонгуулийн ерөнхий хорооны энэ яг 60 хүн яг юу хийх гээд байгаа юм? Энийг яг задрагааг нь аммаар байна. Тэгжээж өнөөдөр ярих хэрэгтэй шүү дээ. 60 хүн гээд энэ 60 хүн чи яг юу хийх юм? Сонгуулийн ерөнхий хорооны тухай яривал зөндөл юм ба. Сайн муу байгаа бид нар 30 жилийн алдаа дутагдал төр. Тэгвэл сонгуулийн ерөнхий хороо болвол одоо яг бие даасан ажиллах тийм боломжтой байд юм уу байдгүй юм би эргэлздэг. За хэ хариулах уу? Энийг хэд байсан хэд болсон гэж түрүүс асуугаад байгааг нэг хариулчих юм байна. За дэлгэн нар нар 83 хариул. За ачааг шууны асуултанд хариулъя. Сонгуулийн ерөнхий хороо яг одоогийн байдлаар бол 35 орон тоотоогоор тоо батлагдаж ингэж ажиллаж байгаа. Тэгээд улс төрийн намын хууль дагаж сонгуулийн төв байгуулгын хуулинд өөрчлөлт орж энэ сонгуулийн төв байгуулгын хуулинд 10 чиглэлийн одоо хуулийн үүрэг хэрэглэх ажлын чиглэл төв байгуулгад оногдож байгаа. Тэгээ энийгээ бол бид нар нормчлаад бүтцлээ зураад ажлын байрны ерөнхий тодорхойлолт зургуудыг гаргаад ингээд үзэхээр бол улс төрийн намын хуулийн хэрэгжилтийг хангах хоёр бүтцийн нэг гэж одоо тамгын газар дотор хэрэгтэй. Энэ хоёр бүтцийн нэгж маань 12 хүний бүрэлдэхүүнтэй бай. Ингээд энэ 12 хүнийхээ бүрэлдэхүүнийг нэмэхээр нэг 60 орчим болж байна. Тэгвэл бид нар энэ 60 оронтойг бол батлагдсан өдрөөс эхлээл одоо бид нар төсөв мөнгөнд ихээл энийг бол шууд 60-аар нь ачаалахгүй юм байгаа юм. А хуулийн хэрэгжилт маань бол 2-3 үе шаттай. 2024 оны 1 сарын 1-ээс ерх хууль маань хэрэгжиж эхлэх учиртай. А 24 оны улсын их хурлын сонгуулийн үр дүнгээр бол одоо төрөөс үзүүлэх санхүүгийн дэмжлэг, санхүүгийн хяналт, үйл ажиллагааны хяналтын ийм ажлууд эхлэх учиртай. 25 оны 1 сарын 1-ээс төрөөс үзүүлэх санхүүжилтийг олгож эхлэх учиртай. Тэгэхээр бол энэ тавигт дээд хязгаараа зөвхөн батлуулъя.
Тэгээд энд энэ дээд хязгаартаа бол шууд тулахгүй бид нар бол шаардлагатай оронтой ажлын байруудаа бол бий болгоод төрийн албаны хуулийн дагуу бол шалгаруулж томилоод ингээд одоо үе шаттайгаар энэ оронтоонуудаа томилж явна гэсэн ийм төлөвлөгөөтэй байх байх. За баярлалаа. За Нямагийн энх холдорог нэмж хариулъя. За тэгээ санал хураалт явуулна. Их хурлын төрийн байгуултын хороо төрийн байгуулгуудын хоорондын ажлын хөлтэй хамсбас ба мэдээж ярина. А түүнээс гадна тухайн байгуулгуудын үүрэг нийгмийн өмнө хүлээх хариуцлагад нь нийцсэн бүтэц зохион байгуулалт эрх зүйн дата байх тухай асуудлыг бас ярина. Хуулийн дээр их хурлын тухай хуулинд энэ байгаа. Тэрнийхээ дагуу манай байгуулга авч хилцээ. Сая 2-3 удаа за мөгцөцөгч ярилаа. Сонгуулийн ерөнхий оройн дарагч ярилаа. Үнэхээр энэ хуулиуд шинэ гарсан бидний тэр баталсан хуулиудаар зөндөө ярьж байгаа дээчүүх асуудлыг хариуцдаг байх уу, аудит хариуцдаг байх уу, хаана энэ намуудын тухай хуулийн хэрэгжилтийг одоо зангидчих уу, хаана бол улс төрийн талаас, эдийн засгийн талаас, бус талаас зүг зөндөө ярьж байгаад гарсан хуулийнхаа дагуу энэ сонгуулийн ерөнхий хороонд тэгж ярьж байгаа сонгуулийн хороонд энэ том өргөдгийг хүлээлгэсэн. За тэрний цаадах нийгмийн ач холбогдлын талаар сая мөнгө цэцэг гишүүн хэлсэн, би тэрэн дээр олон юм хэлээд яах вэ? Нэгдүгээр тайлбар, хоёрт сая асуулаа одоо ингээд прокурорын асуудал ороод ирвэл яах вэ гэд. Гэхдээ санал гараад төрийн албаны зөвлөлөөс тэн тал дээр дүгнэлтгэлт гараад ингээд ороод ирвэл бид нар өөнь прокурорын асуудлыг бид нар авч хэлцэхгүй гэхгүй л дээ. А зүгээр санаачилдаг газар нь бол манайх биш. Ийм л байгаа. А яг одоо та зарчмын зөрүүтэй санал гаргаад прокурорыг бас ийм болгоё гэж санал хураалгаж болохгүй. Болохгүй гэдгийг та бүхэн мэдж байгаа. Аливаа хууль ном журмынхаа дагуу шийдвэр ном журмынхаа дагуу боловсруулагдаад холбогдох шат амжилгуудаар ажиллаад санал авах газруудаас аваад энд тэнд дээр санал авах гэдэг чинь нөгөө үйлдэл холбооны тухайл асууж өгдөг. Тэгээд ороод ирвэл тэрийг бас одоо бид нэр оо прокурорыг асуудлыг хилцэхгүй гэж шинч хаанч хэлээгүй л байгаа шүү дээ. Тэгэхээр яг өнөөдөр бол та тийм санал гаргаад тэргээр бид нар санал хураалгаж болч болохгүй байл гэж хариулах гээд байна. Хууль зөрчин хэдүүлээ. Хууль хилцдэг тэгээ зөрчлөрчлөж чинь. Тэг, за гişүүд